аймаг сумын бүтчилсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий зэрэг дэмжиж байгаа. Гэхдээ энэ гэрээний томьёолол дотор бэлчээр ашиглах гэрээ гэсэн томьёолол энэ төсөлд тусгацсан байна. Цагуурын ихсээс хамааралтай хаяа хатахаараа бууж хамар хатахаараа эднэ гэж амьдэрдэг уламжлалт мал аж ахуйтай малчин төмний асуудлыг бэлчээр ашиглах гэрээ малчтын гэрээ гэдгээр зохицуулж болохгүй шүү. Энийг одоо яг гэрээ байгуулж байгаа сайд анхаараарай. Ягаад тэгэхээр энэ бол малч тоорны бэлчээр асуудлаар маргаан зөрчил үүсэх нөхцөлийг бүрдүүлж шүү. Энэ хүү зохицуулт бол яалтчгүй Монголын үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн 4-р зүйлийн 4.1-8 заасан үндэсний эв нэгдлийг эрхэмлэх гэдэг асуудлыг зөрчих магадлал байгаа учраас энийг анхаараарай гэж гэрээ байгуулж хэлье. Хоёр дахь асуудал бэлчээрийн даст малын тоотлогыг тохируулах сүргийн тоо толгойг цөөрүүлэх гэсэн энэ үйлдэл сүулдэ явжгаад малчин өрх төвлөрсөн амьдрал руу буюу төв орон нутг руу нүүх нүүдлийг нэмэгдүүлэх юм болчих үедээ гэж ингэж бодож байгаа. Тийм учраас энийг онцгой анхаараарай гэдэг нэг протоколд тэмдэглүүлье.